Номын холдинг компанида баярлалаа. За миний нэрийг болд гэдэг Түмэн Шууд компаниг үзэж захирал. За манай Түмэн Шууд компани 2004 онд анх байгуулагдсан. Одоо ингээд өндөглөгч дахааны одоо үйл ажиллагаа эхлээд 18 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. За бид бол одоо нэг жилдээ бол 80 сая ширхэг өндөг үйлдвэр ажиллаж байгаа. 80 сая ширхэг гэдэг бол одоо дотоодын нийт үйлдвэрлэлийн 40% бол бид бол ингээд үйлдвэрлээд явж байгаа. Бид одоо ингээд өндөг үйлдвэрлээд одоо хэрэглэгчнэрт одоо өндгөө түгээх ажлыг бол заавал нэг юм худалдааны компаниудаар тий одоо нэг юм байгууллагаар ингээд дамжиж хөргөх ажлыг ингээд шаардлагатай болдог. Энэ ажилд бол анханасаа бол одоо байгуулагдсан цагаас хойш Нөмөн холдинг компанитай хамтарч ажилласан. Мэдээж Нөмөн холдинг бол одоо энэ худалдааны салбар дээр бол хамгийн том тий тэргүүлэх зэрэглэлийн юм компани. Бид нэр одоо бас энэ Нөмөн холдинг компанитай ингэж олон жилийн турш ингээд хамтарч маш сайн одоо харилцан ашигтай ингэж ажиллаж байгаад бол бид бүхэн маш сайн талархалтай байдаг. Анх одоо бид 2004 онд байгуулагдтаа 20 мянган шувуутаар үйл ажиллагаа эхэлж байсан. Тэгээ өнөөдөр одоо бид нэг 500 гаруй мянган шувуутай байна гэдэг бол үйл ажиллагаа маань 20 дахин нэмэгдсэн гэсэн үг. Тэгээд номинтой ч гэсэн одоо хийж исэн үйл ажиллагаа маань 20 дахин нэмэгдсэн гэсэн үг. Том хэмжээний одоо энэ үйлдвэрлэл одоо энэ бизнесийн хамтын ажиллагааг одоо өсгөхөд бас Номингийн одоо Номон холдингийн тэ битэнд одоо үзүүлсэн дэмжлэг бидэнтэй хамтарж ажилласан одоо энэ бизнесийн үйл ажиллагааны бол зайлшгүй бол чухал юм аа тий. Ийм одоо том одоо биднэрт одоо зөвхөн манай компанид ийм том одоо нөлөө үзүүлж чадсан тий. Ингээд хамтарж ажилласан энэ компанид бол бид бол байнга талархаж явдаг. Одоо ингээд өнөөдөр бол Номин холдинг компани маань 30 жилийнхаа ойг тэмдэглэж байна. 30 жилийн одоо сайн ойн баяртан нийт номинчууд халуун баяр хүргэе.